тус тусан мөмийн нуруунд үйл ажиллагаа явуулж байна гэдэг худлаа мэдээллийг явуулаад тийм байхгүй гэдэг энэ тогтоогдоод ирэхээр тэгвэл ус булаг шандыг сүйтгэж байна гэдэг ингээд өөрчлөгчд. Очиж шалгаад булаг шандыг сүйтгээгүй байна. Буурхай үйл ажиллагаа хэвээ явагдаж байна гэнгүүд одоо эдний үйл ажиллагаанаас болоод эрүүс хөклээч гэдэг юм уу те. Илт одоо тийм худлаа мэдээллийг ингээд явуулаад байгаа нь бас харамсалтай байна.